Эсхий түүрхтэн үзүүлж байна. Ойрд аялагч нар их байна уу? Одоо эхэлж л байгаа хта уяллал юм да тий. Аа, одоо эхэлж байна. Аа. Ер нь бол тэгээ зам дагаж одоо тэгэл бас нэг аялал жуулчлал бас хөгждөг. Танайх чинь яг сумынхаа загтын биш тийм ингээ тий. Тийм, яг л замынхаа хажуу, тэгээд сумынхаа хажууд. Одоо тэгэл зам дагавал ам тасддаг л болж штэ. Тийм шүү дээ. Зам дагаж юм хөгжинэ. Тий, харин зам дагаж одоо хөгжөөл. Аа. Хэдэн жил болж байгаа юм? За, манай 21 оноос л үйл ажиллагаа эхэлсэн дээ. Аа. Та өөрөө энэ нутгийн юм уу? Тий. Өө, зөв зөв. Тэгээ 21 оноос анх эхлээд одоо жил болгон л тэгэл нэг хүртэл тэгээд үйл ажиллагаагаа. Тий, өөрийнхөө бор зүрхээр тэгэл нэг жилд нэг жоохон жоохон юм нэмээл ингээл. Аа. Яваад байна шүү дээ. Гэхдээ нэг унасан улиас А, тэднийг ашиглаад ингээд. Тий, ашиглаад ингээ байгалийнх нь юугаар. Аа, жоохон сууч байгаа энэ дээр. Байгалийнх нь юугаар ашиглаад. Манай энэ улиас нар чинь жоохон нөгөө нэг олон жил болсон улиас нэг их хүчтэй салхинд ойчдөг юм бэл. Аа, бас. Тэгэхээр тэрийг чинь ингээд тайж авчираад. Улиас ихтэй юм байна тийм. Ерөөс ингээд нийл улиас. Өө, зөв зөв. Энэ ямар шувуу дуугараад байна? Өвөөлч. Аа, өвөөлч үү. Тэгээ улиас чинь ер нь тэгээ хүний их ууш их сэвэрлэдэг. Аа. Агаар нь. Тий, тэгээд ингээд энд ирсэн хүмүүс чинь маш их агаарт гоё гарч их унтах юм биш тэр. Өглөө эрт явна гэж байгаад тэр чигээр унтчихсан. Танай амралтын газар ирэхээр бүр явмааргүй санагдаад байх юм. Энэ агаар байна уу? Агаар. Одоо ийм сайхан агаар байгаль хүмүүс чинь тийм нэг би энэ их гоё ингээ амраад ирэхээр их яадаг юм бэл л дээ. Тэгээд энэ их том том одоо улиасан дунд одоо ингээл амраад явна гэдэг чинь бол их сайхан тэгэл цэвэр агаар. А ер нь бол тэгэл уушги их сайн тий. Тий. Уушги сайн. Тэгээ нэг ковидын дараа чи хүмүүс тий их ирсэн шүү дээ. Тэгсэн чинь энэ улиасанд ингэж хэд хоног хүүхд хүүхдтэйгээ ирж яавал нэг уушиг цэвэрлдэг мэлдэг ял ирж хүүхдүүдээ хичээл ном хийлгэхийн завсраар агаарт гаргана гэж хэрж байсан. Тэр нам гүм их гоё газар юм. Одоо ингээ шовгор байшингууд тэгээд Монгол гэр тий. Монгол гэр тий. Одоо тэг ямар ямар үйлчилгээ гэрүүд байдаг юм тэгээд. За, буудлын үйлчилгээ байна. Өглөө цай майтай юмнууд байх уу? Кофе шоп байна. Оо, кофе шоп. Тий. Өөрсдөө ирээд бас хоол молоо хийж. Өө, хүмүүс чинь тэгээ өөрөө галаан тэлээд тогоо шанага эндээс өгчин. Аа. Өөрсдөө хоол ундаа хоол цайгаа хийгээл. Тэгээ газан плитээ тавиал. Тэгээ гарынхаа хоолыг бараг өөрсдөө хийж идсэн их гоё байдаг юм шиг шүү дээ. Мундаг мундаг том том улиас моднууд байна тий. Энэ одоо хамгийн бүдүүн юм шүү. Аа? Тийм байна. Улиас ер нь их олон урт настай шүү дээ ер нь. Дорнодод очиод Баян сумд очив. Тэнд ингээ хүн халдахаар хоёр хүн алдлаад а биш ээ, тэр чи гурван алд юм байна. Ингээ тойроо зогсоход. Тий, 400 жил гаруй настай гэж тогтоосон байдаг юм байл. Хоёул энийг нэг үзэгдэх байх. Та цаанаас ингээд <laughs> энэ бараг хоёр алд тэрт явах юм биш. Тэгэхээр чи бараг хэд олон жилийн насыг агуулах юм шүү дээ. Хаана байна та? За, энэ хавьд л хүрч. За, би ингээд тойроод за тэгээ барьж байгаа та. Ерөөс яг ингээд энд гар нийлж байна. Хоёр алд юм байна. Одоо ингээд сайхан залуу мод доороос ургаа гараад ирж. Эндээ гараад ирж байна тий. Одоо тэгээ нэг нөгөө байгалийнхаа арчилгаагаар явж гэнэ үү? Нэмэлт одоо та бас ингээд Энийг бол яг байгалаараа явчихж байгаа шүү дээ. Байгалаараа. Тий. Мал нэг хашчихаар ингээ мал идэхгүй. Хэр хурдан ургадаг. Маш хурдан. Хашаад нөгөө хамгаалаад байна тий. Энэ одоо хэр хурд ургадаг юм бэ? Энэ одоо 2 жил болж байгаа шүү дээ. 2 жилийн өмнө ямар? Адилхан бол иймэрхэн юм байсан шүү дээ. 2 жилийн өмнө. Хөө, 2 жилийн өмнө ийм төв биш юм уу? Хурдан ургадаг юм байна тий. Ургалт хурдтай юм байна тий. Тий. Тэгээ нэг гашчихаар ингээд ургадаг. Энэ хуучин ерөөсөн манайхаа хот ямар ч мод байхгүй, ийм байхгүй. Юм ингээл нэг жоохон гараад ирэх мал идчихдэг юм байна л да. Энэ үрээ нь одоо бас яад юм бол тий, энэ мод чинь ингээ үрээ хаяал. Тэг өөрөө л ургачих шүү дээ. Манай тэр яг үрээ нь ингээд яг тэр үед нь яг гоё ингээд суулгаад өгчвөл зүгээр юм тий. Заримдаа ингээд модны үр нь ингээд нөгөө доошоогоо шигтэхгүй өвс мөтөр хөрс рүү орохгүйгээр ингээд юу байгаад байдаг юм байл шүү дээ бас. Би Сэлэнгийн модны үйлдвэр дээр нэг очив. Морд хөгжүүлэх юм дээр. Тэгэхээр модны нөгөө нь үрийг аваад буцаагаад ингээд суулгахгүй бол зарим үр нь ингээд унаад нэг бол хийсээд байхгүй болчихдог, бас тэгээд идэв юм байл шүү дээ. А их хурдан ургадаг юм тий. Улиас аягүй хурдан ургадаг юм байл. Тийм. Нэг ингээд Энэ ингээд одоо бүгд хойшлох ингээд амралтын газар баг. Тийм байна. Энэ бол тэр нь аялал жуулчлалын хэсэг тал баяа энэ гоё голын хэсэг. Ерөөс аялал жуулчлалын амралтын хэсэг тал баяа тий. Тийм, ер нь ингээд аялал жуулчлалын чиглэлээр ийш ингээд сайхан саатандаа суучих юм байна. За Монгол гэрч бас сайхан л та эсгий туурхтан гэж. Одоо хүмүүс бол нэг жоохон Монгол гэрт жоохон байхыг аягүй хүсэж байгаа хотоос гарсан хүмүүс. Тэгэхий. Гадаадууд бас их сонирхож байна. Гадаад бол чинь байшинд орохгүй гэрт ороод Ааха. тэгээ сайхан гал түлээ. Өө зөө. Ерөөс нь гал түлээл өгчөнгүүт л тэгэл. Тэгэхээр Галаа түлээл. Одоо намар энэ навчнуу чи унахаар ингээл энэ хонхор монхор чи битүү навч болчих штэ. Тэгээ энийг бас цэвэрлээ те. Цэвэрлэн бас. Тэгэхдээ намар ингээд хүмүүс тэр навчин дунд алхах их дуртай юм л штэ. Шажигнуулаад. Бас нэг чимээ мэмээ их гоё санагддаг юм уу? Аягүй гоё. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч сайхан талбудаа сэтгэл шингэсэн хоолны төгс жор. Биш ханиа. Нөгөө нэг цайны ганцаа дуулаад өгч. Түрүүн машин дээр аваа үсттэй. Үгүй юу гэж байгаа бэ чи гоё найзуудаа нэг удаа дуулаад өгчих л. Тийм биз дээ энэ чинь. Тийм штэ гоё штэ тэрийг нэг явчих л та. За тавьчих тэгвэл. Бэлэн бэлэн бүр бэлдсэн байгаа. Гэр бүл найз нөхөдтэйгээ цагийг дуутай, хууртай, зугаатай, хөгжилтэй өнгөрүүлэхэд танд туслах гэрийн караоке төхөөрөмжийг санал болгож байна. Гар утаснаас аппликейшн ашиглан удирдан утасгүйгээр холбогдох технологи ашигласан дуугаар, дуучнаар, дууны кодоор хялбарханаар сонгоно. Гэрийн караоке. Та өөрийн өдөр тутмын хэв маягтаа Монгол өв соёлыг шингээсэн дэгжин хувцас хайж байна уу? Тэгвэл язгуур бихий танд зориуллаа. Бид уламжлал, орчин үеийн загварыг хослуулсан чанартай, онцгой хийцтэй хувцсыг санал болгож байна. Өдөр тутамдаа өмсөхөд эвтэйхэн, бэлгэнд өгөхөд үнэ цэнтэй, таны дүр төрхийг илүү дэгжин ялгаруулна. Та манай хуудсаар зочлон өөрт тохирсон загвараа сонгоорой. Хан Уул дүүрэг King Tower 128. Захиалга 93 13 68 88. Язгуур бихий таны өдөр тутмын дэгжин сонголт. Зөвлөлтийн болон Бүгд Найрамдах Монгол Ард Улсын шинжлэх ухаанаар судлагдан батлагдсан монгол хүний биед хамгийн тохиромжтой соёлын аршаан. Хандгайтай жанчивлан. Уламжлалт бадалгаат найдвартай. Хандгайтай жанчиврэн сөүлийн аршаан. Өглөө бүрийн эрч хүчийг энгийнээс эхлүүлээрэй. Цэвэр, чанартай, амттай эрч хүч будаа. Таны гэр бүлийн эрүүл сонголт. Тэжээллэг чанар бүрийг хадгалсан Монгол хэрэглэгчдэд зориулсан бүтээгдэхүүн. Зөөлөн ширхэг, төгс амт, хүүхдэд ч, томчуудад ч таалагдана. Өдөр бүр эрч хүчээ нэмье. Эрч хүч будаа. Эрүүл амьдралын эхлэл. Хөдөө орон нутгийн унаанд тавьж үйлчилнэ. Холбогдох дугаар 95 99 34 29. Ширэн брэнд цэвэр арьсан гутал бүс ширэн улалгаатай гар хийцийн гоёмсог загварлаг арьсан эдлэл үйлдвэрлэл худалдаа. Ээтэн гутал дотор гадаргүй цэвэр арьс улалгаатай үхрийн зорны ширээг давхарлаж хийдэг. Арьсан сийлбэр хээтэй гэх мэт олон загвартай. Загварлаг арьс нарийн өргөн сонголттой. Чийг татахгүй хөнгөн хөлд эвтэйхэн авсан байхад баяр бүхнээр хөлийг тань баярлуулах эдтэй. Манай бүтээгдэхүүн дотор гадаргүй цэвэр арьс тул та чанарыг нь мэдрэх болно. Утас 91 тэг 3 99 90 91 тэг 3 39 90. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч сайхан тал будаа сэтгэл шингэсэн хоолны төгс жор. Зөвлөлтийн болон Бүгд Найрамдах Монгол Ард Улсын шинжлэх ухаанаар судлагдан батлагдсан Монгол хүний биед хамгийн тохиромжтой сувиллын аршаан хандгайтай жанчивлан. Уламжлалт баталгаатай найдвартай. Хандгайтай жанчиврэн сувиллын аршаан. 2 өдөр сайн бороотой байдаг шүү. Харин. Энэ шувуу нэг танай Энэ байнга штэ байна. Ингээд нэг юу юм аа өглөө бас ингээд нэг юм сэрүүлэг юм. Тийм байгаа. Одоо яг тэн дээр таарч штэ. Өглөө эрт тэгээд ерөөсөө дугаараар хэлж штэ. За та хоёр маань тэгээд одоо бүтээн байгуулалт ихтэй ажил ихтэй байна. Одоо тэгээд аялал жуулчлал эхлэх гээл те. Тий. Тэр ч тэгэл одоо жил болгон л нэг нэг юм хийгээл бодоол санаал тэгэл за энэ жилийн хувьд нэг юм хийчих юмсан гээл одоо бодно. Бодоол төлөвлөсөн юм болгоныг тэгэл ерөнхийдөө хийгээл гүйцэтгээл явчихдаг юм а тэгээд. Энэ жил одоо ямар төлөвлөгөөтэй? Манай нөхөр чинь ер нь л зүгээр суух ер нь их сонирхолгүй биш үү дээ. Аа. За одоо байнгын л нэг л бүр нэг юм л хийхгүй бол ерөөсө болохгүй байгаад байгаа юм шиг тэгэл ажлаа төрлөө хийгээл ингээл юм. За тэгээд за чи одоо ядарлаа нэг ганц нэг удаа бас хүн аваад ажиллуулад ингээ гэхэр чинь хийсэн ажил нь нөгөө санаанд нь нийлэхгүй. Яг л одоо өөрөө дандаа дунд нь орно. Тэгээд яг л одоо хийлэгдэх тэр одоо ажлаа хийлэгдэх хүмүүсээрээ л хийлгэн. Тэрээс түүнээс биш ингээд хийсэн юмнууд санаанд нь нөгөө нэг өөрийнхөө нөгөө хүсэж байгаа юм нөгөө өөрөө орж иж нөгөө нэг бий болохгүй тэгээд одоо өөр хүнээр ажиллаж нэг одоо тий өөр загвартай болчих чинь. өөр хүнээр хэлэхээр нэг санаа хүрэхгүй ч. Тэгээд зорилготой хүн зогсдоггүй гэж тэгээд ер нь л бид хоёр ер нь зогсолтгүй л хөдөлмөрлөдөг дөө одоо тэгээ хөдөлмөр гэдэг бол үнэхээр хүнийг одоо бүтээсэн болохоор хөдөлмөр хийх бол үнэхээр гайхамшиг сайхан. Тэгээ хөдөлмөр тэгэл одоо эцэг эхийн хүмүүжил байна одоо та хэдийг баг багс одооны залуучууд маань арай жах өөрсдөө та хэдийн маань одоо үед бол мэдээж ээж аав бол зүгээр суулгахгүй тий. Ер нь зүгээр суугаа хүн бол хүний нүдэнд бараг харагддаггүй л байсан юм шиг. Манай аав бол одоо унтах, идэх хоёрыг л их ер нь л одоо үздэггүй л хүн байсан. Одоо өглөө эрт бос. Эрт бос. Тий, эрт босвол нэгийг дуусна. Одоо юмаа хий. Нар ханы толгой ортол унтсан хүн бол ерөөсөө ажил бүтдэггүй гэл ингээл ерөөсөө тий. Гэрийн тоон дээр нар туслаа гэл. Байнга л тэг сургадаг. Ханы толгой хүртэл унтаа юу даа гэл тий. Тий. Тэгдэг байсан нэрээ. Их эдсэн хэрэг гэж ерөөсөө байхгүй гэл одоо ингэж л загнадаг. Тийм л хүн байсан да. Тэгээд аав ээжийнхаа заасан зам л сургасан сургаалаар тэгээд ер нь явхад бол ерөөсөө алдаж гийх юм бол байхгүй. Би тэр энэ жил бол ингээд нэг том зорилготой. Тий одоо энэ амрагчид аялал жуулчдад зориулаад хүмүүсийнхээ одоо аятаа тавтай байдлыг хангахын тулд одоо бид тэр тэнд нэг зоогийн газар за ресторан юм да. Аа. Тий цомцог гэрээр ингэж барьж байгаа ээ. За нэг сайхан цайгаар тайл. Ямар чай уух вэ? За одоо сайхан Айгүй олон цайнууд яв. Шар тустай хийцтэй цай чинь тэгэл үнэхээр гайхамшигтай тий. Дэм Монголиа гэдэг одоо манай үндэсний үйлдвэрлэгч ийм сайхан юм хийдэг болсон байна гэж одоо энэ аялал. Борцтой хийцтэй сүүлтэй цай гэнэ. За энэ ёстой. За энэ цайгаар сайхан дайлаа. Ууж үзээгүй л цай. Ууж үзээгүй л цай. Танай охин уу? Өө тий манай хамгийн том ач. Хамгийн том ач юм. Сайн байна уу? Бид хоёр чинь хоёр охинтой айл юм байна. Хоёр охинтой айл. Тэгээд ингээд гоё. За. Энэ хаана хийдэг цай гэнэ? Энэ дотор ингээ борц байгаа. Аа. Та хэдэд бас сайхан цайгаар дайлъя. Одоо ингээд нөгөө нэг юм аялал одоо аялал энэ тэр явахад те. Аа. Ингээд аваа явчихна. Тийм байх. Тийм байна. Тийм бариултын байна ингээд. Аа. Тэгэл ус туслахаар хийгээл болоо тий. Айгүй гоё юмнуудыг бас ингээд сайхан хийж бас. Харин тийм байна. Хийдэг болчиход байгаа шүү бас сайхан. Өмнө жил би яг 6 сар за яг эдит юм байна. Ерөнхийдөө амрагчид аялагчдад зориулж өглөөний цайны хийц гэсэн юм өөрийнхөө санаа сэдлээр гаргасан байхгүй юу. Тэгээ надад яг дутагдаад байсан юм бол яг л энэ л байсан. Энэ л байж юу? Тэгээ энэ л байсан. Түүнээс ч одоо би гэрийнхаа борцыг хийчихээ. Малынхаа сайхан өрөм тос хайлчжээ тийм ээ. Тий, бүх нөгөө бүх юмнууд нь надад ингээ байгаад байгаа байхгүй юу. Тэгээд одоо яг ээзгээ харуулаа ингээ хийгээд одоо хөөх ингээ багц болгоо гаргасан. Тэгээ ингээ цайны хийц гэчээд яг хийц нь байхгүй болохоор жоохон утгагүй байгаа гэсэн. Тэгээ энэ бол одоо үнэхээр бас гайхамшиг байна. Одоо нөгөө манай шар будаа, шар тос, ингээ сүүл борц гээд хийцтэй цай хийдэг шүү дээ. Тэр болгоныг одоо ингээ бүгдийг одоо ингээ за За баярлалаа. Бүгдийг одоо ингээ савлаад ингээ гаргачихсан. Бид нар ингээд гаднаас дотноос ингээд янз янзын инновац ихтэй хүнс юм уу янз янзын ингээд цай хэрэглэж байхад одоо нэг ийм үндэснийхээ үйлдвэрлэгч Харин тийм ээ, болсон болоогүй дүрдэг цайнууд бол одоо бас тэгээ тийм. Монгол хүний биед ээлтэй юм байна. Монгол хүний эрүүл мэнд ээлтэй. За, өнөөдөр би та хоёрыг нэг сайхан цайгаар дайлъя. Тэгээ борцтой сайхан будаатай цай хийж өгнө. За. Тэгээд 70 давхар гамбир хайрж өгье. За. 70 давхар та мэдэх үү? Мэдэлгүй яг одоо хамгийн дуртай. Идээ дахиад идээ л гэ тэ. Ээжийн минь хийж бид нар идэж өссөн юм чи одоо гамбир борцох шүү. За. За, тэгвэл эгчид бас нэлээ хэрэгтэй зүйл нь байх нь. Хамгийн хэрэгтэй юм чи ер нь дутагдаад байсан юм л надаа яг наадах чи л байна. Үүнээс биш одоо. Хийцтэй цай, борцтой гэж байгаа шүү. Одоо та хоёрын ууж байгаа нь бол одоо энэ байна. Энэ болохоор борцтой хийцтэй цай. Борцтой. За, энэ ногоон нь болохоор шүү дээ. А, борцогтой болоо. Дотроо энэ борцтой борц. Харин тийм шүү. Нөө за. Жижигэн жижигэн одоо йоот шиг борцтой. За, энийг эдний хамт олноос өгч байгаа. Өө за гэвлалаа. Ингээд нэг халбага хийх сүүтэй цай болчихж байгаа биз. За, эдний хамт олноос өгч. Хэрэгтэй эд байгаа сайхан. Үнэхээр хэрэгтэй юм байна. Тий. За. Юм хөгжөөд их сайхан. Сайхан цай уу. Тэднийх айгүй гоё ингээд аваад явхад бол тэгээд одоо А, энэ замд авч явхад ч бас авсаархал юм байна тий. Өдрийнхөө ундыг уурч амжсан. Амжаагүй юм. Дэлгүүрт. Дэлгүүр суугаар чи тэгэл одоо зам Сая тэд нарт хоолой Өнөөдрийнх нь цайг нь одоо хичээл явуулах гэсэн баг тий. Өдрийнхөө цайг үйл явуулж цай. За, сайхан тал гэдэг энэ. Будаа. Яг сайхан будаанаас. Будаатай борцтой цай хийнэ. Тэр үед чи одоо ингээд шар будаанд ингээд нөгөө юу байгаа. Хоньны сүү шар тосонд ингээд будаагаа хуурж ингээд болгоод тий. Одоо тэгээд аялагч нар эхлэх гээд одоо тэгээд үзээд байна тий. Өө тэг чинь одоо тэгэл ерөнхийдөө бэлтгэл хангаал тэгэл ерөнхийдөө стандартад нийцүүлж юмсан орчин үетэйгээ бас нэг хөл нийлүүлэх гээл үзээл байна. Үзээл энэ та тэгээд. Энэ сайхан өөх нь их гоё, борцны өөх их гоё шүү тий. Сайхан сайхан янз. За, шар тосондоо хуураад борцныхоо сайхан өөхөнд нь сайхан будаагаа хуураад өгнө. За, сайхан тал будаанаас сайхан. Энэ их гоё будаа. Аа, ингэн гут нь одоо сайхан. Цоргоо тэгээд. Цоргоо За, нэг янз. Тийм ингээд. Янз гоёар ингэ. Тэгээ одоо даа сүүгээ хийн. Сүүгээ сүүлд нь. Хиншүүгээрээс гарсан газар ч муу юм тогтдоггүй л бас нэг дээр үе бас үг биш шүү тийм ээ. Аа. Ер нь тийм шүү дээ. Битүүнд чи ерөөсөө хиншүү гаргадаг. Заавал хиншүү гаргадаг. Ингээд нэг ерөөсөө багахан чанартайхан хоол иддэг байсан. Ийм болгож хэрэглэдэг байсан. Тэ? Тий, ер нь хоносон юм аа бол бас нэг идэхийг бас хэрэглэдэг. Багахан гоё чанартайхан юм. За, одоо ингээ сайхан. За. Энэ тогоо могоо хөөрхөн байгаа. Энэ хөөрхөн юм. Би Энэ одоо газ юм биз дээ. дээ. Энэ Тий, тэр газ. За, наад чинь болохоор танилцуулна хаа. За, би ч одоо нэг ер нь бол би боо энэ сайхан үндэснийхээ энэ үйлдвэрлэгчнийхээ нэг айгүй гоё ингээд танилцуулах айгүй гоё дүүнээс дуртай. Яагаад гэхээр манай үндэсний үйлдвэрлэгч гэдэг чинь Монголын бас нэг нэр, Монголын баялаг юм байна. Баялаг. Энэ хараа ингээд энүүгээр одоо ингээд Их бага тааруу. Нэмж чинь тий, нэмж гасч байна. <laughs> Хөөрхөн байна уу? Тийм байх. Тийм. Багасж байгаас. Тэгээд ингээд энэ ингээд ерөөсөө л ийм уур хэмжээнд байна. Энэ номер энэ шүү дээ. Хайрцаг. Өө за. Wondre гэдэг одоо Тийм байна. Яг энэ хайрцаг дотор ингээд багтчихдаг. Тэгээ манай нэвтрүүлгийг бас дэмжиж хамтарч ажилладаг байгууллага юм. Тэгээд одоо хол замд явах юм байна. Та нар хээр вэр гадаа явахдаа бас ингээд байгалаа хайрлаад. Тийм ээ, тий, яг байна. Гал хүлэхгүй. Тэрнээс болоод одоо байгаль одоо бас тэгээд гал түймэр гарах асуудлууд байна. Байгаль бохирдох асуудал байна. Нэг ч ихсэн байгальдаа нэг хөрс энэ сайхан дэлхийд нэг хар толбо үлдээхгүй те. Бас ингээд явбал тийм учраас одоо бас энэ газыг одоо өгч одоо байгаль их дэлхийгээ хайрлах уриан дунд одоо ингээд бид нартай хамтарч ажиллаж дүүд нь бас энийг өгсөн. Их хөөрхий. Зүгээр бас Зүгээр ёстой гоё юм байна. Энэ чинь байгальд хийлтэй юм байна. Тийм. Тэгээд бас ингээ ажлын бүтээмж сайтай. Тэгээ энэ чинь хараа ахуйн газнуудаас маш их өндөр даралттай ингээ хараа хурдан болсон. Тийм. Ерөөсөө салхи малхи штэ. Одоо би ингээ нэмжиж байна. Тэгвэл хүчний салхитай өсч унтрахгүй юм. За хөө. Өө Ноцтой асуудал. Сайн санаж ирсэн хүний юу болоо дандаа цоргиж байдгийг ингээл айл хөдөө өгчөөд орохоор Тийм. Сайн байна хүртэл цаанаа сургаалт домтой байдгийг шүү. Харин сайхан юу лээ? Зан сайтай хүний цай сайхан гэл ингээд үсттэй. Ингээл ярьдаг тий. Тий. Бүх юм нэг цаанаа идэ ундаадтайгаа нэг юм юм. Уялдаатай. Тий, уялдаатай. Уялдаатай тий. Тий. За. Яг Яг сайхан борцтой. Сайхан тал цагаан будаатай. Борцтой сайхан хийстэй цайгаараа сайхан өдрийн хоолыг эхэлчихлээ. Замдаа гаръя да. Танайхаас чинь хүчилж явахгүй бол улам л нойр хүрээ. Ажил бүр явмааргүй босмооргүй санагдаад. Энэ улиасны агаар гэдэг бол үнэхээр одоо уй шиг цэвэрлэдэг хамгийн гайхамшигтай жин шүү. Одоо энэ зунд чинь энд миний хүчээс гүйж өгнө шүү дээ. Одоо тэгэл тий. Наад чи одоо ганц аялагчлаа аваад угтаад л үдээд л тэгэл. Үе мэдээ тий, туслаа. үйлчилгээ үзүүлэл ингээ явд юм да миний охин. Бид хоёр чинь 6 ачтай. Тий. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Сайхан тал будаа сэтгэл шингэсэн хоолны төгс жор. Ширэн брэнд цэвэр арьсан гутал бүс ширэн удалгаатай гар хийцийн гоёмсог загварлаг арьсан эдлэл үйлдвэрлэл худалдаа. Ээтэн гутал дотор гадаргүй цэвэр арьс улалгаатай үхрийн зорны ширээг давхарлаж хийдэг. Арьсан силвер хээтэй гэх мэт олон загвартай. Загварлаг арьс нарийн өргөн сонголттой. Чийг татахгүй хөнгөн хөл дэвтээхэн авсан байхад баяр бүхнээр хөлийг тань баярлуулах эдтэй. Манай бүтээгдэхүүн дотор гадаргүй цэвэр арьс тул та чанарыг нь мэдрэх болно. Утас 91 3 99 90 91 3 39 90. Зөвлөлтийн болон Бүгд Найрамдах Монгол Ард Улсын шинжлэх ухаанаар судлагдан батлагдсан Монгол хүний биед хамгийн тохиромжтой сувиллын аршаан хандгайтай жанчивлан. Уламжлалт бадалгаат найдвартай. Хандгайтай жанчиврэн сувиллын аршаан. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Сайхан тал будаа сэтгэл шингэсэн хоолны төгс жор. Номин газ компани 2019 онд үүсэн байгуулагдсан бөгөөд Монголын анхдагч хагас автомат төхөөрөмж бүхий ахуйн болон аяллын газ үйлдвэрлэлийг бий болгон Монгол орны эрс тэс цаг агаарт зохицсон бүтээгдэхүүн үйлдвэрлэхийн сацуу олон улсын жишигт нийцсэн Wanderer брендийг хөгжүүлж байгаагаараа онцлог юм. Хамгийн хямд үнийг хэрэглэгчдэд санал болгон борлуулахаас гадна хоол, үйлчилгээний салбарын хийн угсралт, холболт, чанарын өндөр түвшинд хурдан шуурхай гүйцэтгэж байна. Номин газ. Монгол малчны найдвартай сонголт чанар төмөрхийц. Бүх төрлийн малын хашаа, тэжээлийн онгоц, тарилгын хоолой, бэлчээрийн торон хашаа, үхрийн зогсоол бүгдийг нэг дороос. Яагаад сонгох вэ? 10 минутанд угсарна бат бөх зузаан төмөр, ачиж тээвэрлэхэд хялбар, доод талаараа хурга ишиг гарахгүй, хагас автомат, зэс утсан гагнууртай. Жилийн дөрвөн улиралд ашиглана. Хот дотор хүргэлт үнэгүй. Орон нутагт унаан тавьж өгнө. Худалдан авалт бүр бэлэгтэй. Чанарын баталгаа олгоно. Захиалгын утас 88 55 24 45 89 55 24 45. Хаяг баруун талд малчны дэлгүүр, зүүн талд амгалан. Чанарыг эрхэмлэгч чанар төмөрхийц. Очир Dental Studio шүдний эмнэлэг нь олон жилийн туршлагатай мэргэшсэн эмч сувилагч техникчдийн бүрэлдэхүүнтэйгээр шүдний бүх төрлийн үзлэг оншилгоо, эмчилгээ, согог заслын үйлчилгээг орчин үеийн тоног төхөөрөмжөөр стандартын дагуу чанарын өндөр түвшинд түргэн шуурхай үзүүлж байна. Манай эмнэлгийн давуу тал нь хиймэл шүдний лабораторитой олон жилийн туршлагатай техникчид та бүхэнд үйлчилдэг юм. Бид тэтгэврийн хүмүүстээ халамжаар хиймэл шүд хийж үйлчлэхээс гадна мөн Hollywood Smile, авагддаг, авагдахгүй бүх төрлийн хиймэл шүд хийж үйлчилж байна. Хаяг Төмөр зам 57 дугаар байр. Утас 98 10 63 63 99 26 50 90. Иран улсын TH аяга таваг угаагч нь Монголд лабораторийн шинжилгээнд орсон Henkel Germany лицензтэй. Иран улсад үйлдвэрлэсэн сайн чанарын энэхүү аяга таваг угаагчнийг бөөний үнээр борлуулж байна. Өөх тосыг гүн задлан бактерийн эсрэг хамгаалах үйлчилгээтэй гарт харшилгүй хурдан хөөсөрдөг бага зарцуулалттай. Хөдөө орон нутгийн унаанд тавьж үйлчилнэ. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Сайхан тал будаа. Сэтгэл шингэсэн хоолны төгс жор. Easy House таны хамгийн зөв сонголт. Суурилуулахад маш хялбар. За нэг манай сууц энд ингээд хөдөөний айл ингээд тавьсан байна. Ердөө 10-аас 20 минутын дотор угсарч шууд ашиглах боломжтой. Хэмжээний өргөн сонголттой. Таны хэрэгцээнд тохируулан 3-ыг харьцах 3, 3-ыг харьцах 6, 6-ыг харьцах 6. Дөрвөн улирлын шийдэл, халуун хүйтэн аль ч улиралд ашиглах боломжтой, бат бөх хийцтэй, найдвартай бүтэцтэй. Олон зориулалтаар ашиглана. Амралтын сууц, ажлын байр, агуулах, түр байр, бизнесийн зориулалт гээд таны хэрэгцээнд бүрэн нийцнэ. Яагаад Easy House гэж? Цаг хэмнэнэ, удаан барилга барих шаардлагагүй, зардал хэмнэнэ, илүү боломжийн шийдэл. Бид хөдөө орон нутгийн унаанд тавьж өгнө. Мөн очоод угсарч үйлчилнэ. Таны амьдралыг илүү хялбар, илүү ухаалаг болгоно. Холбоо барих утас 88 70 9 3 91 тэг тэг 88 22 85 85 85 51. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Сайхан тал будаа сэтгэл шингэсэн хоолны төгс жор. Цэнгэл сум бол сайхан хөгжиж байгаа байна. Гэхдээ энэ сайхан аялал жуулчлалыг бас сайхан зам дагаж одоо нэг бас юм хөгжинэ гэдэг бас тий. Аялал жуулчлалыг дагаад бас сум бол сайхан хөгжиж байгаа. Хөгжиж байна. Манай хүн ам маш их өсөж байгаа. Хэдэн хүн амтай сум байна? Одоо манайх чинь 6000 гаруй авчлаа шүү дээ. 6000 гаруй. Тий, 6000. Өө зөв зөв. Тий. Та тий энэ модных эдийг бол аягүй гоё бүр ашигласан юм байна тий. Тий. Одоо энэ бүгдийг нэг ширээ сандлыг нэгээд нэг байгалийн маягаар л Яг гоё тий. Яг энэ чинь тэртээ тэргүй ингээд хаягдаад л яаж байгаа юм чи ингээд ширээ сандал болчихвол хүмүүс бас хөөрхөн ингээд байгалаар нь суугаад. Үгүй ээ одоо тэгээд заавал юу аашнаас ийм одоо ширээ сандал хийгээ суух чинь их гоё шүү дээ энэ чинь нэгэ. Тийм яг байгалийн юм чинь. Байгалаараа. Ингээ гоё өнгө нь өөртөө өөр ингээд нэг гоё цагаан болчихсон тий. Удаагүй байсан тань. Энэ одоо 2 3 жил болчихж шүү дээ. Бол анх яхад их энэ мэт чинь битүүл байсан ингээ гатаад ирэхээр юм. Аа. Цаг үүсдэг. Зөв. зөв. А энд кофе шоп та. Аа тий кофе шоп байна. Одоо ажиллаж байгаа уу? Одоо ер нь ажиллаж байгаа. Эхлэх гээд байна уу та хэд? Одоо хүн их эсвэл тэгэл ажиллана. Одоо л өнөөдөр нэг сайхан нар гарлаа. Ойрд жоохон салхитай бороотой байл шүү дээ. Ойр чи хүйтэн байл шүү дээ. Энд амарсан амрагч нар одоо энд ирээд яг юу үзэх маршруттай байдаг. Одоо ойр хавийн уул ус сав газар, байгалийн түүх дурсгалт газар. За ийшээ халуун аршаан гэдэг ба. Тийшээ явдаг. Уршаага. Тий. Эндээс нь 30 км. Өө зөв. Тэнд очиж амар. тий. Энэ хойшоо гараад аймгийн төв тэгээ цааш Тайхар чулуу. Тайхар чулуу. Яг энэ газар ярьж отголчоол. Тэгээд л одоо эндээсээ нөгөө одоо Архангай аймгийн одоо нэг үзэсгэлэнт газрууд үзэх юм бол тэгээ энэ чинь хоноод тэгээд өглөө гараад явхад замаараа яг л нөгөө өдөр нэг оройтож юм дайрахгүй яг гоё юм үзээл. Тэгэхээр хотоос гарсан иргэд маань ирээд энэ чинь ирээ сайхан амраал. Явтлан амралтын газар дээр амарчаал тэгэл эндээсээ өглөө эрт одоо тэгэл ийшээгээ Архангай аймгийнхаа төвөөр дайраал Тайхар тий хорго чулуу тэгэл одоо тэрхийн цагаан нуур гэл ингэнгүүт нь өдөр гэгээтэй үед одоо сайхан ингээд замдаа юмаа үзээ явчихна. Сандал мандал нь бол ерөөсөө дандаа ингээд нэг гоё юугаар юм тий. Тийм байгалаараа л гэж. Байгалаараа тий. Одоо энэ сандлыг ингээл хүмүүс игнээ суучих. А энд нэг ингээд нэг ширээгээ нь явгаа тавиад. Тэгээд энэ бол одоо ингээд сандал биз дээ. Тий наа чи ингээл сандал шүү дээ. Ерөөсөө ингээл энэ дээр ингээл игнээ суугаал энэ дээр юмаа байгалийнх нь юугаар ингээд тавьчихна. Ястаа бүх юм нь байгалиас нь сайхан. Тэр хойно бас нэг ингээ урт сандал. Тийм байна тий. Гол дагаал ингээд нөгөө улиас сувнаа. Тэр бас бүр олон хүн суухаар юм шүү. Өө тэнд байгаа бас бүр ширээ мэрээ нь хүртэл тийм байгаа бас. Тийм байна. Ингээд нөгөө байгальд байгаа юмнуудыг бас зүгээр сайхан ингээд сайхан мод энэ тэнд унасан моднуудаас сайхан ингээд ашиглаад ширээ сандлаас ингээ хийгээ явж. Энэ их гоё л доо натур. Тэ? Байгалаар нь тэгээд За цаашдын зорилго юу вэ? Аа цаашдаа тэгэл одоо өөрийнхөө санснаар тэгэл жил болгонд ажтайхан юм нэмээл сум орон нутагт ажлын байр болгоол худалдаа наймааг бас нэг бий болгох чинь аялал жуулчлалын хамгийн хэрэгтэй. Ажлын байр бол бэлэн бий болгоол тэгэл. Аа. Тэр саналууд байна шүү дээ. Оо, эдгээр чи одоо ингээд сайхан байгалаараа тий.. Энийг хийшээ. Та энийг энд байсан юм авчирсан юм уу? Авчирсан. Эндээс нь үү? Энэ гол дагаад магаад унтсан юунаас тэгэл авчираал. Тэгээд та нар энд чинь нэг юу шувуу байнга дуугарах юм тий. Ямар шувуу дуугарлаа түрүү? Өвөөлч. Өвөөлч үү? Тий. Аа. Өвхлийн энэ өвөөл чинь бараг танай амралтын газар чинь бараг сэрүүлэг юм биш байх. Тийм шүү дээ. Бараг зарим хүн хөхөө гэдэг байхгүй. Аа. Яг Яг өглөө дуугарч илээ яг нар гараалангуут. Тий. Эмээн л одоо энд сайхан. Тэгээд нөгөө гоё энийг та юу гэсэн бэ? Хуушур хийж болох юм байна. Би харин хэтрүү байсан бэ. Хуушур хийж болох юм байна ерөөсөн наа чи. Энүүгээр болно. Ерөөсөө бүрдсэн юм шүү дээ. Бүрдсэн энэ юм чинь. Гэхдээ хуушурынхаа махыг бол бага зэрэг хуурчмаар юм байна. Тийм ээ. Энэ чинь чанасан махан дээр тавиад жигэж болох юм. Махан хоол дээр. Аа яг үнэ. Тий. Энэ чинь ямар ч тийм дороож мороож юу байхгүй зүгээр ингээд махаа сайхан болгож байгаа. Тий. Тэгээд юугаад дараа л хуушур. 70 давхар хуушур. Тэгэл газ газ ингээл гарна шүү дээ. За ямар байна вэ? Гоё байна уу? Аа. Үнэхээр гоё байна. Яг сайн амттай. Монгол амт хийсний цаанаа нэг сайхан. Цаанаа нэмжихтэй. Нэмжихтэй. Өстө харь ийм цай баг байна авчирсан. Ямар гоё. Харин тийм. Ёстой нөгөө нэг хөгшчүүд хөгшчүүдийн гол зүйл гэдэг тийм хоол идэх шүү дээ тийм. Цайгаараа л хоолоо ичдэг. За ерөөсөө ингэ хурдан хараа юм нэ. 2 3 эргүүлээд. За тийм бай. Өө ямар гоё юм бэ. На бингээс чил би одоо ер нь Манай хүний тэр утсын дугаараар нь. Утсын дугаар нь юу зарж. Утсын дугаар нь. Дэлгүүрээрээ бас зарна. Дэлгүүртээ авч зарах юм а та. Тий, тэгээд дэлгүүрт авч зарах ер нь хэмжээгээр аваад. Дагуу одоо хүмүүс бас хэрэгтэй тий. Харин тий. Бас тарчуул бас хэрэгтэй юм биш. Харин тийм бай. Өглөөний цай бэлдлийн одоо ингээд нөгөө юу өгч болохоор тий. Харин тийм бай. Та хараа ингээд өглөөний цайндаа гоё сайхан ингээд манай бууд өглөөний 70 давхар бэлдлийн өндөгтөө өгөө. За энийг эгчдээ өгье. Их нуруу бүүдэс гээд Ямар гоё юм бэ. Хялбарснаа гээд. Хичнээн олон төрөлж юм бэ. Энэ дотроо ингээд 500 г 5 шиг. Тийм илдсэн гоё. Аа за. За. За маш их баярлалаа. Я. Амсаад үздэг хүмүүстийг бас яг танд хийгээд өгөөд бас яг амсуулаар байсан. Тэгээд таны сэтгэлийг Ёстой хүүхд тахуу насандаа л ерөнхийдөө идэж одоо амталж өссөн. Өчигдөр нөгөө нэг уржнаар танай хүмүүс хийж байгаа тийм. Эсвэл ээж минь хийж байсан амттай. Үгүй харин яг л тэрийг л хэлэх гээд. Яг одоо ээж минь хийж байсан гамбир. Манай хүний төл хамгийн бага төл. Хүүхд орц чи тэгэл одоо гамбир борцгол хийдэг байлаа шүү дээ. Аа ингээд. Хараа миний одоо сайн гоё. Айгүй гоё ингээд. Гоё гамбир идэж чи наа чи ямар гоё. Махан дээр чанаад хийж болно, махтай хийж болно. Янз янзаар л хийж болно. Янз янзаар хийж. Яаж л одоо яач тий. Ёстой гоё юм. Эний чи ингээд нөгөө бас л нарийн технологи. Ерөөсөө л технологи. Тий. Дээр үе чи эний чи бараг хийж чадахгүй байхад л баг загнуулаад байдаг шүү дээ. Олон давхар хийсэн. Хийж чадахгүй тэгээд чадахгүй байна. Дахин дахин илдэх тусам нөгөө давхар нэг олон байна. Тий, давхраа үе нь их олон болно. Миний охин их таашааж байна. Одоо ахан дүү чи наад дээр байна шүү дээ. Ингээ хайрна шүү дээ, тий. Ингээ хайрж байхдаа гоё дээр нь ингээ нөгөө хямаа гоё сир мир тавиад хоёр талаас нь гоё хавчаад ингээ гоё идэж явах юм шүү дээ гоё тий. Харин Одоо нэг ид. Манай хүүхэд чи одоо тэгэл ерөнхийдөө кофе шопод ажиллуулаад явчихдаг хүүхэдтэй. Тий, өдрийнхэн тий. Тэрэнд одоо миний охин энэ бүтээгдэхүүнүүдээс гоё орц нормаа болгоод баяжуулаад. Одоо энийг сайхан кофе шопдод тавьчих юм шүү дээ тий. Усаа хийгээл нэг албан сайхан хийгээл тэгээд кистэй цай. Тий. Кистэй цайг ерөөсөө ингээд нэг ганцхан минутын дотор хийдэг болох юм байна шүү дээ сайхан. Хол замд явж байгаа хүмүүс нөгөө амин димээр Миний баядаг тамир тэгтээ орно. Ядаргаа цай. Яг нэг гоё ингээд нэг юм. Одоо ингээд бид нар энийг хийгээвэл чадахгүй шүү дээ ер нь л бас. Яг ингэж. Тий, ингэж яг нэг технологийн дагуу ингээ хийхээр. Нэг гоё шар тослолоод чинь нэг юм. Гоё мах идэж байгаа юм шиг гоё. Бага байхдаа ийм гамар их идчихсэн. Наа их идчихсэн шүү дээ. Одоо ээж минь 10 хүүхэдтэй ээж аав. Би тэд чинь эхээс аруулаа. Өсөх Ерөнхийдөө тэ өсөх гээд. Ер нь одоо бид нар хамгийн гол хүнс бол гамбир боорцгол байлаа шүү дээ. Аа. Ээж минь одоо гамбирыг бол одоо үнэхээр гайхалтай хийдэг. Тэгээ нутгийнхан бол одоо ярьдаг. Таны ээжийн гамбир боорцгийг хийтлээ дээ гэж алдартай тий. Алдартай. Тэгээ яг тэр энэ бим бол одоо яг миний ээжийн тэр хийдэг амтыг санагдуулсан тийм гоё Эргээд нэг дурсамж тий. Дурсамжтай тий. Маш гоё цаймаа, борцтой цаймаа ингээд энэ тий. Тий. Монгол амт гэдэг бол үнэхээр нэр үнэхээр нэрээ хаач буян бодогдсон шүү бас. Тий. Гайхалтай юм да тэгээд бол үнэхээр нэрээ бид нарт бол дэм амин дэм одоо бүхэл одоо хоолноос авах килокалори бүх юу гэдгийг тэр болгоныг л ингээл авчих тийм сайхан хүнс байна. Тэгээд ийм гоё хүнсээр одоо ингээ үйлчлээд бид тэдийг дайлаад ингээд хүндэтгэл үзүүлсэн ингээд танай багийн хамт олонд маш их баярлалаа. Тэгээд ийм сайхан технологийг одоо стандартыг тийм ээ ингээд гоё нэвтрүүлсэн одоо энэ байгууллага хамт олныг бас ингээд 100 аялал жуулчлалын улирлын дэлгэрээ дайраг цагаан элбэг шигээр ингээд манай амралтын газар үндэсний үйлдвэрлэгч нараа урьж байна. Тэгээд одоо манай амралтын газар ирж үйлчлүүлээрэй гэж одоо дамжуулж өгөөрэй. За баярлалаа. За ингээд Эхнэрөө бүдс компанийнхаа хамт олонд маш их баярлж байна, талархаж байна. Үнэхээр одоо бас ээжийн минь хийдэг одоо бинг тийм ээ. 70 давхар бинг ингээд амтыг санагдуулсан. Үнэхээр амтыг санагдуулсан ийм сайхан бүтээгдэхүүн үйлдвэрлэсэн байна. Одоо тэг яг энэ стандартыг бол одоо ингээд бас нэг хэн дуртай хүн бол ингээд хийж хийгээд байхгүй л да. Одоо маш их хөдөлмөр. Энэ их хөдөлмөр орно. Тэгээ ийм сайхан бүтээгдэхүүнийг одоо бас нэр үнэхээр одоо үндсэн орц норм жороор нь ингээд одоо Монгол ёс заншлаар ингээд хийсэн энэ сайхан компани хамт олонд ингээд талархаж байна. Тэгээд та хэдийгээ бас ингээд энэ айраг цагаан элбэгшсэн энэ сайхан одоо аялал жуулчлалын улирал эхэлж байна. Тэгээд бас манай Жавхлант амралтын газраар ирж үйлчлүүлээд амраад аялаад ингээд явахыг та бүхнээс бас ингээд урьж байна бүгд ингээд. За ах эгч хоёр маань сайхан урьж байгаа юм байна тий. Дээр нь одоо та болохоор одоо би бас ингээд дэлгүүр ажиллуулдаг хүн шүү дээ. Тэгээ одоо бас амралтынхандаа ажил одоо аялал жуулчлалынхандаа бас өглөөний ингээд бас унд болгож тийм ээ энэ сайхан бүтээгдэхүүнээр үйлчлүүлэх зүгээр юм байна. Холбогдож тий. Одоо ингээд миний охин чинь бас ингээд кофе шоп ажиллуулнаа. Одоо энэтэй бас ингээд өглөө нь гяс энийгээ хайраад өшөө бас 70 давхар хуушур хийж болох юм байна энэ бингэр тий. <laughs> Их ч бол бүр одоо бүр өшөө баяж 70 давхар хуушур гэж 70 давхар хуушур хийж ингэ энэ болох юм байна. Ерөөсөө яаж ч юмсан тий. Тий. Тий за тэгээд таны хамт олон маш их баярлж байна, талархаж байна. Тэгээд давхар одоо 100 ирээрээ ийм сайхан бүтээгдэхүүнийг одоо амралтын газраас урьж. Тий, амралтын газраа урьж. Дэлгүүртээ бас авч борлуулах юм байна тий. Тий, Тэгээд амралтын газар кофе шоп дээр бас өглөөний цай болж болох юм байна тий. Өглөөний цай болгож бас болох юм байна. За та нэг 70 давхар хуушур бэлэн болохоор нэг хэлчих. Тэгье. Тэгээ би нэг хүрээд ирээ. Тэгээ их чинь 70 давхар хуушурыг бас нэг тий нэвтрүүлгээр дүр нэрээ тий. Тэгье. Бас их гоё. Бэлгэшээлтэй юм. За манай 70 давхар би маань 70 давхар хуушур болвол бас брэнд болох юм те амралтын газрын. За их одоо ингээл одоо дүүнөө тэрхийн цагаан нуур ховрын тогоо гэл их тайхар чулуу гэл явна да. Энэ ёстой нэг сайхан хэрэгтэй юм аа. Ёстой гоё юм байна. Би одоо энийг авч бол одоо намайг замд хэрэглээрэй гэсэн байхгүй. Тэгэл ерөөс энэ хайрцан дотор ингээд ерөөсөө багтчихна. Тийм байна. Тэгээд энэ ерөөсөө ингээд хараа. Том жижигээрээ. Одоо би сая хийгээ нэг дундраагүй биш бараг дүүрэн шахуу байна. Тэгээ өндөр даралтаар очиж байна. Ямар салхи малхинд байхад нөгөө юм. Харин унтардаггүй юм байна. Унтрахгүй. Даралт цайтай, илт цайтай явах юм байна. Тэгээд хэр их юм хийхээс шалтгаалаад бас газаа сольж чинь тий. Тэгж. Том жижигээр нь бас юм биш. Тэгээ байгальд очиод нөгөө юу яагаад байхгүй араа тий. Тий гоё байгальд ээлтэй. Байгальд ээлтэй. Тий. Одоо ингээд аялал ингээ явахаар чинь тэгээ нэг гурван чулуу тавиал мод асаагаал байгалаа Тэгээ газар шатаад байдаг байхгүй юу? Газар шатаал. Их дэлхийд бай хар толбо үлдгээл. Ерөөсөө ингээд хараа. Ингээл. Тийм. Тэд хурдан ч хөрчиж шít наадах чинь сая тий. Хурдан ч хөрчдөг юм байна. Тийм байна. Хурдан ч хөрчдөг юм байна. Харин. Өө чи ингээл гал тогоогоо 100 барь явчих юм шүү дээ чи ерөөсөө. Ингээл явчих юм байна. За тэгээ дүүгийнх нь нэвтрүүлгийг бас дэмжиж их байгаль дэлхийгээ хайрлаж зөв аяллаа. Тэгэхээр одоо галд хүллэж одоо тий байгалаа одоо хайрлаж галд хүлэхгүйгээр одоо ингээд сайхан зөв аялъя гэдэг бас сайхан юм уриалгыг бас тавьж үндэснийхээ өв соёлыг бас хойч үедээ өвлүүлэнгүүлэх зорилгоор Скет туурагт нэвтрүүлгийг манай ингээд ерөнхий байж компаниар хамтран ажиллаж байгаа байгууллага. Ингээд болоо юм байна. Ингээд явж байхад бол тэгээд нэг мод хайгаад байхгүй, байгаль бохирдуулаад байхгүй. Тийм байна. Эх дэлхийг хайрлаад ийм сайхан зөв аяллыг бас хийцгээе. Тэгээд бидний ер нь бол сонголт зөв байх нь хамгийн чухал байдаг юм шиг. За баяртай хаа. За баярлалаа. Хийж байгаа ажил үйлсэнд нь сайн сайхныг хүсье. 9 үеийн уян ариун дэлгэр байг. Ард түмний мөрөн цагаан байж үйлсэн сайхан дэлгэр болтугай. Ашиг орлоготой сайхан жил нь байг ээ гал морь жилд. Эрен уулзах сайхан ерөөл тавь. Сайхан амарлаа. Та нар энэ чинь тэгээ шувуу мувууч дугаараа тэгээд одоо их сайхан одоо уушгаа сайхан бас нэг хоёр өдөр сайхан цэвэрлэлээ шүү дээ. За эгчдээ ажлын амжилт хүсье. Мундаг одоо хөдөлмөрч гэр бүл байна. Нэг өдөр цаг зав гаргаад гэсэн бид нартай өөрсдийн амьдралынхаа туршлагыг хуваалцаж тий мөн одоо өдийн хоолыг бас сайхан хуваалцаж одоо хамт зоог барьснаар талархаж байна. За баярлалаа. За ингээд бид нар Эсхийт туурагтан баримт зуур нэвтрүүлэг маань Архангай аймгийн Цэнхэр сумын Жавхлант амралтын газар та бүхэндээ хүргэлээ. Ингээд бид нар бидний аялал Архангай аймгийн Тэрхэн цагаан нуурын зүг замдаа гарлаа. Баяртай үзэгчдээ. Баяртай.